Насан туршийн боловсрол гэж юу вэ? Бүх насны иргэдэд амьдрах ухаан, гэр бүл, гоо зүй, ёс суртахуун, шинжлэх ухаан, иргэний боловсролыг албан болон албан бус хэлбэрээр эзэмшүүлэх үйл ажиллагааг хэлнэ. Мөн хилийн чанадад байгаа Монгол иргэдийн хүүхэд, хүнд болон хэвтэрт байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд, тодорхой шалтгааны улмаас сургууль завсардсан хүүхэд, сургуулийн насандаа боловсрол эзэмшиж чадаагүй насанд хүрэгч, сүм хийдэд шавилан сууж байгаа лам хүүхдэд бага болон суурь бүрэн дунд боловсрол нөхөн эзэмшүүлнэ. Насан туршийн боловсролын үйлчилгээ ямар хэлбэртэй байдаг вэ? Бид насан туршийн боловсролыг танхимын, зайны, гэрийн болон ажлын байран дээрх сургалт үйл ажиллагаа байдлаар эзэмшүүлнэ. Насан туршийн боловсролын үйлчилгээг хэн зохион байгуулдаг вэ? Монгол улсын хэмжээнд нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн төвд насан туршийн боловсролын төв бүх суманд насан туршийн боловсролын багш ажиллаж байна. Мөн боловсрол соёл, шинжлэх ухаан, спортын яамны харьяа насан туршийн боловсролын үндэсний төв үйл ажиллагаа явуулж байна. Бид хэнтэй хамтран ажилладаг вэ? Бид насан туршийн боловсролыг эрүүл мэнд, хөдөлмөр, нийгэм хамгаалал, соёл, эдийн засаг, хууль эрх зүй, гадаад харилцаа, хэвлэл мэдээлэл, байгаль орчин зэрэг салбарын төр, иргэний нийгэм, олон улсын байгууллага, иргэдтэй хамтран зохион байгуулдаг. Насан туршийн боловсролын алсын хараа юу вэ? Иргэн бүр сайхан амьдрахын тулд тасралтгүй суралцаж болдог. Сурсан зүйл нь үнэлэгдэн амьдралын чанарыг бодитойгоор дээшлүүлдэг. Боловсролоор дамжуулан нийгмийг бүхэлд нь соён гэгээрүүлэх боломж Монголын нийгэмд бүрдэх болно. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн хичээлээрээ бид бүхэн 0-аас 5 насны хүүхдийн онцлог, энэ насны хүүхэдтэй эцэг эхчүүдэд тулгамддаг зарим асуудлууд, тэдгээрийг шийдвэрлэх арга замууд, мөн хүүхэд хүмүүжүүлэх эерэг аргын тухай үзэхэд бэлэн болоод байна. Суралцагч та бүхэн дэлгэцэндээ анхаарлаа хандуулна уу? 0-аас 5 насны хүүхдийг насны хүчлээр нь 3 хуваан үздэг. 0-аас 1 нас нэраа үе, 1-ээс 3 нас балчир нас, 3-аас 5 нас сургуулийн өмнөх нас гэж тус тус авч үздэг. Тэгвэл 0-аас 1 насны хүүхдийн хөгжил нь эцэг эхийн хайр халамж, хүүхдээ хэрхэн асарч буйгаас шууд хамаардаг болохоор хүүхдэд итгэх ба үл итгэх мэдрэмжийн аль нэг нь зонхилон үлддэг. Нэраа хүүхэдтэй эцэг эхчүүд анхаарлаа нааш нь хандуулаарай. Энэ насны хүүхэдтэй эцэг эхчүүдэд тулгамддаг нэг асуудал бол хүүхэд уйлах байдаг. Тэгвэл хүүхэд яагаад уйлдаг шалтгааныг одоо бүгдээрээ үзэцгээе. Хүүхдээ уйлахад эцэг эхчүүд сандралдаж хүүхдээ хэрхэн тайвшруулахаа мэддэггүй. Та хүүхдээ хэрхэн тайвшруулдаг вэ? Хүүхдээ уйлахад эцэг эхчүүд хэрхэн хандаж тайвшруулах тухай боловсрол судлалын доктор Ичиннор багшаас зөвлөгөө авцгаая. Багшийгаа урьж байна. Сайн байцгаана уу эцэг эхчүүд ээ, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Нэг хүртэлх насны хүүхдүүд бол гадаад ертөнцтэйгээ сэтгэлийн хөдөлгөөнөөр харилцдаг. Тийм учраас хүүхдийн уйлах нь бол нэг ёсны харилцаа гэсэн үг. Ээжигээ дуудах дохио. Ийм учраас хүүхдтэйгээ уйлахад айж битгий тэвдээрэй. Манай зарим залуу ээжүүд хүүхдээ дагаад уйлдаг. Тэгэхээр энэ ингэж уйлж тэвдсэний хэрэггүй, харин өөрийгөө эхлээд тайвшруул. Хүүхдүүд маань маш их мэдрэмтгий байдаг учраас та дуугаа битгий өндөрсгө. Яагаад гэвэл хүүхдүүд чинь таны дуунаас айдаг. Ийм учраас өөрийнхөө сэтгэл хөдлөлийг сайн хянах хэрэгтэй. А энэний оронд харин та миний хүүхэд яагаад уйлаад байгаа юм бол гэж хүүхдийнхээ уйлж байгаа шалтгааныг бол хүүхэд ер нь 2-оос 3 минут уйлах нь хэвийн гэж үздэг боловч энээс дээш уйлуулж ердөө болохгүй. А энэ уйлж байгаа тохиолдолд ер нь ямар шалтгаанаар хүүхэд маань уйлаад байна вэ гэдэг дээр ээжүүд анхаарал тавьж ажиглах шаардлагатай шүү. А бүү энд бол хүүхдийг тайвшруулахаас гадна хүүхдийн мэдрэмжийг хөгжүүлэх,. Хүүхдийн сонсох мэдрэхүй хөгжүүлэхэд чухал ач холбогдолтой байдаг. Учраас бүүвэйн дууг сайн сонсгоорой. Тэгэхээр хүүхэд чинь маш сайхан тайвширна. Харин бүүвэйн дууг хүүхдээ зөвхөн унтуулахдаа бүүвэйн дуу аялах биш, харин бас тэвэрч байхдаа бүүвэйн дуу аялж өгч байгаарай. За, бяцхан хүүхдүүд чинь уйлаад байвал хэвтэх байрлалыг хараарай. Хүүхдийн байрлалыг солиод үз, дээшээ харуулж үз, доошоо харуулж хэвтэж үз. Хүүхэд чинь их тав тухтай байрлалыг олохоор бас уйлахаа больчихдог. Тийм учраас хүүхдийнхээ хэвтэж байгаа орчныг сайн анзаарч маш тавтай тухтай байхаар та ор дэрийн засаж өгөх хэрэгтэй шүү. За, би та нарт хэлсэн хүүхэд сэтгэл хөдлөлөөр гадаад ертөнцтэйгээ харилцдаг гэж. Тэгэхээр эерэг сэтгэл хөдлөлийг бий болгохын тулд хүүхэдтэйгээ үргэлж ярьж эцэг эхчүүдээ хүүхдээ инээх, баясаж, тогло. Тэгэхэд хүүхдүүд чинь ер нь уйлах нь багасдаг. Хүүхэд чинь бас тайван сайхан өсдөг учраас хүүхдүүдтэй маш их ойр дотно харилцаатай байгаарай. Харилцаа бол хүүхдийн ирээдүйд одоо хамтаж болох, нийтж болох тэр суурь нь тавигддаг. Учраас харилцаа бол хамгийн их чухал шүү. Байнгын харилцаатай байхыг эрхэмлэх хэрэгтэй байна. За, хүүхдийг уйлж байгаа үед мөн өөр зүгт анхаарлыг хандуул. Янз бүрийн гоё зурагтай карт үзүүл, зурагных нь тухай ярилц. Яг энэ одоо 6 7 8 сартад ялангуяа хүүхэдтэй сайхан зураг үзүүлж ярилцаж байх нь тэдний хараа сонсголын мэдрэхүй хөгжүүлдэг. Ингэснээр хүүхэд чинь бас яг цагтаа хэлд ордог шүү. За, хөгжим бол хүмүүсийн амьдралд маш чухал үүрэгтэй. Бас энэ насныханд ч гэсэн хөгжим үнэхээр хэрэгтэй. Тэгэхээр хөгжим сонсох. А хөгжмийг сонсохдоо та нар яах вэ гэхээр болж игэл сонгодог хөгжмийг маш намуухан тавиад байх юм бол хүүхэд чинь байнга тайван байх, уйлахгүй байх тэр боломжийг бүрдүүлдэг. Хөгжмийг сайн сонсгож байхыг ээжүүддээ хүсье. Харин та нар өөрийнхөө дуртай дууг тавьж болохгүй шүү. Яагаад гэвэл хүүхэд бүрт өөрийнх нь насны онцлогт тохирсон хөгжим гэж байдаг. Энэ насны хүүхдүүдийн хөгжим бол аль болохоор тайван, тайвшруулах, дөлгөөн, намуухан байвал илүү тохиромжтой байдаг шүү эцэг эхчүүд ээ. Зөвлөгөө өгсөн Ичиннор багшдаа баярлалаа. Дараагийн нас бол 1-ээс 3 нас. Энэ насны хүүхдийн онцлог нь би өөрөө, би чадна, би хийе гэх хүсэл эрмэлзлээр илэрдэг байх нь. Энэ насны хүүхдийн хямрал нь уурлах, уцаарлах, зөрүүдлэх, орилж хашгирах, ээжийгээ ороох, ээжийг дагах зэрэгээр олон ааш авираар илэрдэг. Тэгвэл энэ насны хүүхдийг энэ хямралд хүргээд байгаа нэг шалтгаан бол мэдээж гар утас. Одоо та бүхэндээ нэгэн ээжээс ирсэн захидлыг уншиж өгье. Сайн байна уу? Манай охин одоо 2 настай. Охин минь үргэлж утас нэхэж уйлдаг. Би хүүхдийнхээ энэ байдалд санаа зовж байна. Утаснаас хараат болчих би. Утсанд донтчихсан юм биш байгаа даа гэх бодол үргэлж санаа зовоох боллоо. Би яах вэ? Надад зөвлөгөө өгөөч гэсэн захидал ирсэн байна. Мэргэжилтнээсээ бүгдээрээ зөвлөгөө авцгаая. Яг энэ ээж шиг маш олон ээжүүд бол байгаа. Үнэхээр гар утас бол манай нийгэмд хамгийн их асуудалтай зүйл болоод байна. Яагаад гэвэл бид тэднийг зохисгүй хэрэглээд байгаатай л холбоотой. А энэ 2 настай хүүхэд утас авах гээд уйлаад байна, өгөхөөр зүгээр болдог гэсэн байна л да. А тэгэхээр яаж вэ гэхээр та нар эцэг эхчүүдээ бодоорой. Хүүхэд би утас авъя гэж орилж уйлаад байгаа нь юутай холбоотой? Тэгэхээр та нар гар утсаа дэргэд нь бариад байна. Битгий гар утсаа дэргэд нь хэрэглэ. А гар утас бол маш их хортой гэдгийг та бүхэн бол мэдж байгаа шүү дээ. Хоёр настангууд өөрт нь харагдсан сонин хачин зүйлийг одоо авахыг эрмэлздэг, тэр лүү тэмүүлдэг нь ердөө л энэ хүүхдийн онцлог. Тийм учраас та нар гар утсыг хэрхүү ч хэрэглэж болохгүй шүү эцэг эхчүүдээ. Хүүхдийнхээ ирээдүйн сайн сайхны төлөө та нар одоо гэр бүлдээ маш зөв зохистой, зөв дадал хэвшилтэй байх нь бол хүүхдийн ирээдүйд онцгой нөлөө үзүүлдэг гэдгийг өдөр тутам санах шаардлагатай байна өнөөдрийн үед. Гар утаснаас хүүхдийг яаж холдуулах вэ? За, эхлээд гар утсаа амьд мэт бодож төсөөлөөд хүүхдтэйгээ хамт за миний хүү гар утас амрах болж байна, унтах болж байна. Одоо хоёулаа гар утсаа унтраая гэж унтуулж амраа, хүүхдтэй хамт амраа. А заримдаа ийм нөхцөл бүрдүүлэхийн тулд гар утсан дээрээ сэрүүлэг тавиарай. Сэрүүлэг дуугарангуут хүүхэд чинь яг гэхээр одоо унтах цаг боллоо гэсэн тэр мэдээллийг авдаг. Ийм байдлаар гар утас хэрэглэх цагийг хол хол бага багаар багасгаснаар та гар утаснаас хүүхдийг бас холдуулж чадна. Ер нь бид бол хүүхдүүдтэйгээ их ойрхон байх хэрэгтэй байдаг. 3 хүртэлх насны хүүхдүүдтэй харилцааны чадвар төлөвших шаардлагатай. Ийм учраас хүүхдтэйгээ ойр дотно харилцаатай байж тэдэнтэй ярилц, зурагтай ном үзэж, ярилц, ном уншиж өг. Ингэвэл хүүхдүүд чинь сэтгэхүйн хувьд хөгжилтэй, сэтгэх, амжилтаа суралцах, юм мэдэхийг хүсэх тэр хүсэл тэмүүлэл нь бий болдог учраас яг насанд нь тохирсон 2 3 насныханд нь тохирсон зурагтай номыг та бүхэн байнга ширээн дээрээ ойрхон байлгаж байгаарай. Тоглоом бол хүүхдийн амьдралд маш чухал үүрэгтэй байдаг. Ялангуяа. Энэ насныхны голлох одоо зонхилох үйл ажиллагаанд тоглоом байдаг. Тоглосноор тэр хүүхэд ирээдүйн ертөнцийг таньж мэддэг учраас бид хүүхэдтэйгээ тоглох хэрэгтэй. А тоглохын тулд бид нар хүүхдэдээ ямар тоглоом хэрэглүүлэх вэ гэдгийг үнэхээр бодох шаардлагатай. Ер нь ингээд амьдрал практикаас харж байхад эцэг эхчүүд хүүхдийнхээ авна гэсэн тэр тоглоомыг л авч өгч байгаа юм байдал харагддаг. Гэтэл тэр тоглоом чинь насны онцлог тохирох, бас хүүхдийн аюулгүй байдлыг хангасан байх, хүүхдэд тохирсон хүүхдийн сэтгэхүйг хөгжүүлэхэд байх ийм одоо шаардлага тавигддаг учраас энэ тоглоомын стандартыг ч гэсэн та нар анхаараарай. Ер нь интернет рүү ороод үзэхэд хүүхдийн тоглоомын стандарт гэж байдгийг та нар уншиж судлах хэрэгтэй. За, гар утаснаас өөр хөгжилтэй, сонирхолтой зүйл байдаг гэдэг тэр мэдрэмжийг хүүхдэд төрүүл. Хүүхдтэйгээ хамт зугаал, салхинд гар, бас одоо хүүхдтэйгээ ярилц, хүүхдтэйгээ хамтдаа ямар нэгэн адал явдалтай хүүхдийн киног бас телевизээр зохих одоо хугацаанд үзэж сонирхох. Ингэснээр та хүүхдээ утсаа холдуулна. Бид нарын нэг анхаарахгүй байгаа зүйл юу гэхээр хүүхдийнхээ дэргэд утас хэрэглээд байна. Гэртээ утасны тавиуртай бол хүүхэд орой одоо хүн болгон тэнд утсаа тавьдаг тийм амьдралын зөв дадал хэвшлийг болго. Хооллож байх үедээ хүүхдийнхээ дэргэд битгий утсаа барь. Тэр үедээ л ээжүүдийг маань ингээд салхинд гарч байгаа харахад хүүхэд нь одоо хүүхдийнхээ дэргэд тэвэрчихсэн бас утсаа бариад сууж байдаг. Ерөөсөө хүүхдийн нүдэнд л утас харагдах юм бол мэдээж хүүхэд тэрийг авахыг л хүснэ. Утас бол хүүхдийн сэтгэх чадварыг удаашруулдаг, хүүхдийн мэдрэмжинд сөргөөр нөлөөлдөг. Хүүхдүүд маань инээж, баярлаж, хөөрч байх нь тэдний гол одоо дүр төрх байдаг. Гэтэл энэ эерэг мэдрэмжүүд маань багасдаг. Хүүхдүүд маань уурлах, уцаарлах, орилох, хашгирах, бухимдах, бас их стрессдэж байна бяцхан хүүхдүүд маань. Тэгэхээр эндээс бид нар сэргийлэх шаардлагатай. За, утасны нэг хамгийн аюултай хор хөнөөл бол хүүхдийн хэрэгцээг гажуудуулдаг. Ялангуяа хүүхдийн нэг физиологийн хэрэгцээг, амийн хэрэгцээ гэж ярьдаг шүү дээ. Хүүхдийн бие засах, өлсөх гэх мэт. Ийм учраас эцэг эхчүүдээ та нар үнэхээр гайхалтай хүүхэдтэй болъё гэвэл энэ амьдралын буруу дадал хэвшлээс өөрөө салж хүүхдийнхээ сайн сайхны төлөө дандаа боломжтой эерэг бүх зүйлийг үзүүлж байгаарай. Яагаад гэвэл хүүхдүүд эцэг эхээ юу хийнэ бүгдийг дуурайдаг шүү дээ. Зөвлөгөө өгсөн чинь багшдаа баярлалаа. Дараагийн нас бол 2-оос 5 нас. Энэ насны хүүхдийн онцлог нь өөртөө үйлчлэх, бусадтай харилцах, хамтран тоглох, эргэн тойрноо танин мэдэх, ямар нэгэн зүйлийн асуултыг хариултыг хайх, сониуч дандаа хөтлөгдөх зэрэгээр илэрдэг. Тэгвэл энэ насны хүүхдийг яагаадхан гэж нэрлэдгийн учрыг та мэдэх үү? Таны хүүхэд танаас яагаад гэдэг асуултыг хэр их асуудаг вэ? Та тэдгээр асуултуудад нь хэрхэн хариулж байна вэ? Та хариултыг нь өгч чадаж байна уу? Тэгвэл бүгдээрээ энэ тал дээр мэргэжилтэн багшаасаа зөвлөгөө авцгаая. За, 5 настай хүүхдийн гол хэрэгцээ бол танин мэдэхүйн хэрэгцээ байдаг. Ийм учраас тэдний өмнө ертөнцийн бүх зүйл сонин хачин байдаг. Тиймээс ч эдгээр насны хүүхдүүдийг яагаадхан гэж нэрлэдэг. За, манай зарим ээж аавууд хүүхдэд асуулт асуухаар одоо би мэдэхгүй ааваасаа асуу, ахаасаа асуу, дүүгээсээ асуу гэх мэтээр одоо зайлсхийж хүүхдийн асуултанд хариулахгүй байгаа тохиолдол байдаг. А хүүхдийн асуултанд ерөөсөө хариулт өгөхгүй байж болохгүй. Учир нь хүүхэд чинь танаас мэдээлэл авах ёстой гэдгийг анхаараарай. Хоёрдугаарт сөрөг сэтгэл хөдлөлийг битгий гаргаарай. Ямар ядаргаатай юм бэ чи, ямар төвөгтэй юм бэ? Яасан их олон юм ярьдаг юм бэ гэх мэтчилэнгээр төвөгшөөдөг. Сэтгэл зүйн одоо сөрөг хандлагуудаа ээж аавууд сайн хянааарай. Хүүхдийн одоо мэдэх тэр хүслийг нь урамшуулж, магтаж, чи ямар мундаг юм бэ гэсэн ийм хариултуудыг өгч хүүхдийг магтаж урамшуулж байх нь хүүхдийн тэр танин мэдэх хэрэгцээ бий болох, ирээдүйг таньж мэдэх өшөө цаашлбал одоо суралцах нь одоо хүсэл тэмүүлэл бий болох ийм ач холбогдолтой учраас хүүхдийн асуултанд та бүхэн маань ач холбогдол өгч заавал хариулдаг байхыг хичээгээрэй. За, хүүхдийн асуултанд хариулахдаа та нар ганцхан үгээр битгий хариулаарай. Жишээлбэл хүүхэд чинь гүзээлзгэнэ яагаад ийм гоё амттай байдаг юм бэ гэхээр та гүзээлзгэний амт, үнэр, хэлбэр, за хаана ургадгийн, манай Монголд ургадаггүй гэх мэтчилэнгээр хүүхдийнхээ асуултанд олон талаас нь хариулт өгч байгаарай. 100 хэрвээ та зугаалгаар хүүхдүүдтэйгээ ойд явсан бол тэр ойд явсан тэр адал явдалтай жимс түүсэн тухайгаа ч гэсэн ярьж болно. Ингэх юм бол хүүхэд чинь илүү ихийг таньж мэдэхээс гадна ярьж байгаа асуултандаа хариулт авах, тэр сэтгэл ханамжийг авах, баярлах, хөөрөх ийм мэдрэмжүүд бий болдог. За, ээжээ танд мэдэхгүй асуулт байвал та хормой хугацаанд ч гэсэн интернетээр хүүхдүүдтэйгээ аял. Одоо мэдэхгүй байгаа зүйлээ зөвхөн ээжээсээ, ааваасаа асуугаад байх биш, бас нэг өөр талаас, өөр зүйлээс би асуултынхаа хариултыг олж болдог юм байна гэсэн ийм мэдрэмжийг авдаг. Харин одоо интернетээр аялахад та заавал цугтаа хамт байх шаардлагатай, тодорхой хугацаанд аялах шаардлагатай байдаг шүү. Эцэг эхчүүдээ ер нь 1-5 нас бол хамгийн чухал онцгой нас. Яагаад гэвэл хүүхэд ирээдүйд хэн болох тэр суурь нь тавигддаг. А хүүхдэд 2, 3, 4, 5 насанд хүүхдэд бий болсон амьдралын энгийн дадал хэвшлүүд, тухайлбал хүүхэд бусдыг сонсох, мэндлэх, хүндлэх, талархах гэдэг энэ амьдралын хэвшлүүд бол насан туршийнх нь болж төлөвшдөг. Иймээс та хүүхдээ анхаарч, дэмжиж, тусалж байх шаардлагатай, бүр үүрэгтэй. Ийм учраас одоо хүмүүжлийн эерэг аргыг л та нарын хэрэглээсэй гэж бид хүсэж байгаа юм аа. А хүмүүжлийн эерэг арга гэдэг бол хүүхдийг шийтгэх биш. Бас хүүхдийг хэтэрхий эрх дураар нь тавина гэсэн үг биш. Хамгийн гол нь хүүхдтэйгээ ойр дотн байж хүүхдэд тохиолдож байгаа асуудлуудыг эерэг замаар шийдвэрлэх гол арга барилууд байдаг учраас та заавал амьдралдаа бүр өдөр тутамдаа энэ аргыг хэвшил болгоорой. А хүүхдийн одоо хэрэглэж байгаа энэ эерэг аргууд нь хүүхдийн хөгжилд байнга түлхэц болдог гэдгийг та бүхэн байнга санаарай. Ээжүүдээ та бүхэн яг одоо өөртөө би хүүхдээ хэр мэддэг вэ? Хүүхэдтэй хэрхэн ханддаг вэ? Манай гэрт амьдралын зөв ямар дадал хэвшил байдаг вэ гэсэн асуултууд хариулаад нэг үзээрэй. Ингээд анхаарлаа хандуулсан эцэг эхчүүд та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр хичээлийг минь хамтран явуулж өгсөн Ичинноров багшдаа баярлалаа. Та хүүхэдтэйгээ холбоотой ямар нэгэн зөвлөгөө авахыг хүсвэл мэргэжлийн хүнд хандаарай. Харин өөрийн амьдралтай холбоотой ямар нэгэн сургалтанд суухыг хүсвэл манай насан туршийн боловсролын төвийн хаалга танд үргэлж нээлттэй гэдгийг санаарай. Өнөөдрийн хичээлээс та бүхэн юуг мэдэж авсан бэ? Хүмүүжлийн эерэг аргаас та өдөр тутамдаа хэрэглэж болохоор байна уу? Хүмүүжлийн эерэг арга нь гэр бүлд аз жаргал, баяр баясгал, эрүүл орчин, зөв харилцааг бий болгодог. Хүмүүжлийн эерэг аргыг өдөр тутамдаа хэрэглэж хэвшицгээе. Анхаарал хандуулсан явдалд баярлалаа.